Good morning, my people. 오늘들이 새한 무척 그들이 민디 다 보네 그러지 않아. 자만은 새한 것도 대신 네 무척 그들어. 이게 오늘들어 남을 때 온다. 제라가 이게 이게 되게 자스코 무척 아시자스 히츠면아. 자. Өнөөдөр амралтын өдөр болохоор яг гоё зүйл хийе гэж бодлоо. За та бүхний карантины 3 дахь өдөр маш амжилттай явж байгаа гэдэгт итгэлтэй байна. Гараа сайн уугаарай. Санитолоо сайн дүрхээрээ, гэрээ сайн ариутгаарай. Гадагшаага битгий гараарай. Бүстийнхаа эрүүл мэндийг мөн өөрийн эрүүл мэндийг бодоод Монгол улсаа бодоод манайхаа гадагшаага битгий гараарай. Аа мөр өөртөө анхаарал тавиарай. Эрүүл байцгаагаарай. За өнөөдөр блогороо бигээр явж байгаа айчхан ярихгүй болохоо яг тэр нөгөө үрийн манад мэдчихэж байгаа хгүй юу? Тэгэхээр юу их юм бол би одоо дүүгээ орч сэрийгээд дүүгээ болцоо нуурна. Тэгээд эгч дүү хоёрын болцоо. Ахин за тийм болохоо манайхаа энэ бичлэгний хатурш бидэнд хоёртой хамт байгаарай. Hello. Hello. Is anybody here? Hello. Let's go. A few moments later. Hey guys, за бид хоёрын ихний зогсоол бол хоолны газар ямар хоолны газар гэх юм манайд үг болохоор солонгос хоол идэе гэж ярьсан. Орд ерөөсөө солонгос хоол идээгүй. Ерөнхийдөө нэг ийшээ тийшээ гадуур гал бид хоёр хоолоогүй дандаа гэхдээ хоолоо хийцгээсэн байгаа. Тэгээд ихчдүүгийнхаа болцоогоор бид хоёр хамгийн түрүүнд хоолны газар ороод хоол идэхээр боллоо. Угаас амар үсэж байна. Тэгээд ямар хоолны газар орж байгаа гэх юм бол би одоо харуулъя. Тэгээд дүүгээ идэлүүлчих явна. Амар давчсан дүүтэй те. За. Идлээ шүү. Гэтэ нөө нэг өмнө нь тэглэм мэглэм мэдэр бариад юу яадаг болчихжээ. Амар баг хаал иддэг болчихжээ. Нэг будаач барахгүй байна. Гэтэ хадаад нэр чи би нэг будаага бараг өдөөдэй өстэй. Кирэаня. Тэгээд anyways, амар гоё идлээ. За, дараагийн зогсоол маань бүгдээрээ нэг гоё дэлгүүр орё гэж ярьжсэн шүү дээ. А гэхдээ юу яхаар шидлээ? Манай дүү бисээ хоолнд таасан юм чинь. Манай дүү зөрөөд намайг Starbucks-тан гинжүү. Окей. Манай дүү болохоор намайг
Starbucks are treating гинэ. Тэ тэрний дараа бид хоёр гинэ гэж та өөрөө treat хийгээс тийм бид. Чи ямар юу тийм игээгүй шүү. Надаа мөнгө зарцуулдгаас би дөнгөж сая чамд гол гой хоол авч өгч байгаа ч надад зүгээр та өөрөө намайг ав гэсэн. Гэтэ хамгийн муухай нь юу гэж хүн ингэж гой хоол авч өгч байгаа ч надаа за яг хоо би тань нэг Starbucks авч өгөл үгүй нөө happy hour нэмэлээ. Happy hour нь болохоор нэг дээр нэмэх нэг байдаг байхгүй юу? Одоо нэгийг авах нь үүтгэн үнгүй гэ. Надад зүгээр үнгүй юм аа тэгээ бонус нь шидчихдэг надад. Гэтэ дүүгийн буйнда туштай Starbucks авчлаа. Thank you. За тэгээд энэ үеэрээ бас та бүхэндээ нэг гоё юм хэлээ. Тэр нь болохоор нөгөө жижиг өрийн нэртэй дэвтэр гаргаж байгаа гэдэг та бүхэн мэдчихэж байгаа байх. Би growth буюу өсөн дэвжилт гэсэн нэртэй өдөр бүр алхам алхмаар өршөлцгээе гэдэг уриатай. За тэгээд энэ дэвтэр дээр болохоор ажил төлөвлөлтийн дэвтэр гэж хэлж болно. Бүх зүйлээ төлөвлөж болох 7 хоног, сараа, жилээ, 12 жилиг тэр чигээр нь төлөвлөж болдог. Тэгээд дотроо 7 төрлийн маш гоё амьдралд зориулсан зөвлөгөө тий англи хэлхийн сурах уу, амьдралыг аз жаргалтай болгох ямар ямар жижиг жижиг зарчмууд байдаг гих одоо гих мэдчлэн маш гоё зөвлөд дотор нь орсон байгаа. Тэгээд илүү гоё commercial гараад ихээр та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг хуваалцсан. Тэгээд манайха аз жаргалтай амьдралын төлөө cheers. Яа хэвээр дайс орж байгаа вэ гэх юм бол энэ татар энэ дэж штэ. Бүх юмнууд $1.50 заяа. Тэгээд тэрнээс гадна бүр амар гоё гоё юм хөөрхөн жижиг жижиг юм гэр ахуй юмнууд аягүй ихтэй. Тэгээд харуул. Ингээд яхад хөөрхөн сүмэрүүд байна. Хөөрхийн дэмий гараа. Ой. Энэгээр дандаа юу вэ? Юу зүгээр дөрөж ирсэн юм бэ? Энэгээр дандаа ингээд юм хөөрхөн жижиг сажиг гэрт тайх юм уу? Одоо удахгүй нөө дүүгийнхаа өрөөг амар гоё K-pop маягийн чимгэл зүгч байгаа байхгүй юу? Ханас. Наад яг гоё юм уу? Санаага. Наавш. Миний хата. Хурхинтэй. Тийм нэг иймэрхүү юм байна. Өөр ах юм уу байна уу гэдэг сайн харж байгаа. Заавтай дайсаас гараад ирсэн одоо бүртээ жоохон хөс өгөх гад юмнууд аваад явж гин. За тэгээд энэ удаагийн Ячо. За энэ удаагийн блог маань энд хүрээд ингээд өндөрлж байгаа манайха. Бай. Бид хоёртай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Аа тий. Тэгээд манай дүүгийн YouTube channel-ыг дахаа бити марцараа YouTube Gina. Аа тэгээд Ади энэ жижиг YouTube channel-ыг subscribe дахаа бити марцараа. Тэгээд улам илүү гоё гоё бичлгүүдийг хийх болно. Yay. Пока.